Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны төрийн нарийн бичгийн дарга Жамбалцэрэн Сэлэнгэ аймгийн Баянгол сумын Шанд компанид улсын аварга тариаланч хамт олонны шагналыг гардууллаа. Сэлэнгэ аймгийн Баянгол сумын Шанд компани улсын аварга тариаланч хамт олноор шалгарсан. Тэгээ Монгол улсын засгийн газрын шийдвэрээр улсын аварга тариаланч хамт олон болсон та бүгдэд Монгол улсын засгийн газрын шагнал, хүндэт өргөмжлөл, за холбогдох одоо дурсгалын зүйлүүдийг гардуулж өгье. За, өргөмжлөлийг уншиж танилцуулъя. Сэлэнгэ аймгийн Баянгол сумын Шанд хязгаарлагдмал хариуцлагатай компанийн хамт олонд хүнсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөнийг бүтээлчээр хэрэгжүүлэхэд манлайлан оролцож тариалангийн салбарт өрсөлдөх чадвартай, эдийн засгийн үр ашигтай техник технологиг нэвтрүүлэн хүн амыг эрүүл аюулгүй хүнсээр хангах эх үүсэд оруулсан танай байгууллага хамт олонны хувь нэмэр, нөр их хөдөлмөр зүтгэл, хуримтлуулсан туршлага, ажлын амжилтыг үнэлж Монгол улсын засгийн газраас улсын аварга тариаланч хамт олноор шалгаруулан өргөмжлөл олговоо. Монгол улсын ерөнхий сайд Лувсанламсран Оюун-Эрдэнэ, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Жадамбагийн Энхбаяр 2025 он 17 дугаар жарны модон могой жилээ гэсэн ийм өргөмжлөлийг та бүгдэд хадгалуулж байна. Жил бүрийн сар шинийн баярын өмнө хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбар, за Монгол улсын засгийн газрын хөдөө аж ахуйн салбарынхаа шилдгүүдийг шалгаруулах боломжтой. Сэлэнгэ аймгийн Баянгол суманд үйл ажиллагаа явуулдаг Шанд компани улсын аварга тариаланчаар шалгарсан шагналыг гардуулж явж байна. За, энэ аж ахуйн нэгжийн хувьд одоо хөдөө аж ахуйн салбар, ялангуяа газар тариалангийн салбарт дэвшилтэт технологиг нэвтрүүлэх, шинэ одоо туршилт судалгааг одоо нутагшуулах чиглэлээр бас нэлээдгүй ахистай ажиллаж байгаа. Бас манай газар тариалангийн салбарын тэргүүлэгч аж ахуйн нэгж одоо улсын аварга тариаланчаар шалгарсан. За, Шанд компанийн тухайд бол одоо Эрдэнэ шиш шар буурцгийн тариалалтаар бол одоо маш сайн одоо амжилтыг үзүүлсэн. Ялангуяа шар буурцаг тариалалтаар хүнсний шар буурцаг тариалах, за энэ эндээс шар буурцгийн сүү гаргах, за эндээсээ одоо хүнсний одоо дүф үйлдвэрлэх ажлуудыг зохион байгуулж байна. За, тэжээлийн одоо Эрдэнэ шишийн тариалалт нь бол нэлээд өндөр үнэтэй нэмэгдсэн, массын хэмжээнд одоо ургацаа одоо ургуулж чадсан ийм дүнтэй. За, дээр нь хүнсний ногооны тариалалтад энэ хүнсний ногооны үрийг одоо мөхлөгжүүлж одоо тариалах энэ технологиг одоо Монголд нутагшуул тариалж байгаагаар онцлог. Монголдоо бид нар ухаалаг хөдөө аж ахуй гэдгийг нэвтрүүлж, ер нь монголчууд яагаад бид нар энэ баялгаа үнэ төрөж болдоггүй. Бидний нэг том зорилго нь дэлхийн зах зээл дээр гарах. Гарахдаа бид өнөөдөр яг цэвэр органик бүтээгдэхүүн гэдэг үүднээсээ одоо нөгөө дундаж гэдэг дээр биш, бид нар нөгөө дээд талын 10% гэдэг рүү гарах. Өнөөдөр дэлхийн нийтээр эрүүл хүнс гэдэг, эрүүл бүтээгдэхүүн гэдэг дээр маш их анхаарал тавьж явж байгаа. Тийм учраас бид бол тэр 10%-тэй өрсөлдөх гэдэг зорилго тавиад эхнээс нь юмаа хэрэгжүүлээд явж байна. Монгол улсын аварга тариаланч хамт олон болж байна. Үнэхээр маш их баяртай байна. Бидний зорилго маань уламжлалт газар тариалан гэдгийг өөрчлөх, шинжлэх ухааны үндэслэлтэй газар тариалан хөгжүүлэх тэр зорилгоор бид нар ажиллаж байгаа. Манай компанийн хувьд бол одоо хөдөө аж ахуйд яг энэ салбар дээр нь 2 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт оруулагдсан явж байгаа. Хоёрдугаарт нь бид нөгөө монгол хүмүүс байхгүй. Монголынхоо баялгийг бид нар гаргах ёстой, харуулах ёстой, гаргах ёстой, таниулах ёстой. Ер нь Монголын хөдөө аж ахуйг босгоод ирэхэд бол бид нар заавал дэлхийд тэр дундаж гэдэгтээ биш, дэлхийн тэр том баячуудтай одоо тийм ээ миний хүсээд байдаг тэр 10%-тай бид тэдний хэмжээнд л юмаа гаргах том амбицтай биш л том юманд хүрнэ гэсэн зорилготой. Улс гэдэг яаж хөгждөг юм бэ гэдэг ерөөсөө л үйлдвэрлэл байж аж улс хөгждөг. Дандаа бид нар зүгээр түүхийд экспортлох биш. Үйлдвэрлэж нөмөн өртөг шингээж ээж Монгол улс хөгжих ёстой маа гэдгийг харж байгаа. Учраас одоо Солонгосын үйлдвэрүүдтэй хамтарч ер нь HACCP ISO 9001 стандартуудыг нэвтрүүлж бид нар цааш нь үйлдвэрлэлээ хөгжүүлэх, Солонгосуудаас одоо энэ хөгжсөн орноос маш их туршлага хуримтлуулж энэ дээр хамтарч ажиллаж байгаа юмнууд байгаа. Газар тариалангийн үйлдвэрлэлийг 3 жил эрхлээд улсын аварга тариаланч хамт олон шагналыг хүртэж байгаа тус компани нь шинжлэх ухаанд суурилсан ухаалаг хөдөө аж ахуйн зохицлборыг бий болгож байгаагаараа онцлогтой. Газар зохион байгуулалт, агроном, биотехнологи. Үр тариа селекц мал аж ахуй гэдэг хөдөө аж ахуйд шаардлагатай байгаа. Эрдэм шинжилгээ судалгааны байгууллагуудад ажиллаж ирсэн туршлагатай хамт олноор эрдмийнхаа зөвлөлийн баг бүрэлдэхүүнийг бүрдүүлээд өнөөдрийг хүртэл үйл ажиллагаа явуулж байна. Одоо энийг ингээд ингэж мөхлөжүүлсний дараа энэ тэр машин дээр утсанд ингээ ороогоод тэгээд талбай дээр суулгахдаа таван үйлдлийг нэг дор хийгээ явчихна. Нэг га талбайд гурван хийл үрээр тарьдаг байсан бол энэ юуг технологиг ашигласнаар 1.5 хийл үрээр тарьж байгаа. Үрээр тарьсан үр бүхэн ургана. Тэгээд ургасан үр чанартай стандартын том шаардлага хангасан жижиг ургамал ургахгүй стандартын шаардлага хангасан ургамал ургана. 2023 онд Сэлэнгэ аймгийн хэмжээнд хамгийн өндөр төмсний ургац авсан Шанд Дов компани газар тариалангийн чиглэлд Улаанбуудаа, шар буурцаг, тэжээлийн болон 6 төрлийн хүнсний эрдэнэ шиш, вандуй, гурвалжин будаа зэргийг тариалж байна. Мөн газар тариалангийн түүхий эдээрээ эрдэнэ шишийн дарш болон арвай овёос вандуйтай ногоон тэжээл, адуу, хурдан удмын адуу, өсвөр үхэр, сайлын үнээ, үхэр хонины гэсэн таван төрлийн тэжээлийг массаар үйлдвэрлэж эхэлжээ. Шанд Дов компани маань яг гол үйлдвэрлэл маань энэ Сэлэнгэ аймгийн Баянгол сум буюу одоо энийг банкын хөндий гээд энэ сайхан үр өгөөжтэй хангаад одоо яг тариалалтай ажлууд хийгдэж байна. Манай компани үнэт зүйл бол одоо яг энэ бүтээгдэхүүнийг бий болгож гаргаад байгаа манай компани нийт хамт олон буюу одоо ажилчин, ажиллагсад одоо та бүхэн ингээд манай кемпийн орчмыг харж байгаа байх тий. Ажиллах, амьдрах орчин нөхцөл дээр бол бид нар нэгдүгээрт маш их анхаарч байна. Хоёрдугаарт ажилчдынхаа нийгмийн асуудал дээр бас анхаарч байна. Гуравдугаарт хөдөө аж ахуйн салбар бол өөрөө хүнд салбар. Тэгэхээр энийг бид нар хүний хүчийг бага оруулах, техник технологийг одоо нэвтрүүлэх, цаг хугацаатай л уралдаж байгаа ажил шүү дээ. Тэгэхээр бүтээмжийг нэмэгдүүлэх гэдэг чиглэл дээр ерөнхийдөө гол анхаарлаа хийж байна. Өвлийн нарлаг бүлэг маш олон байна. Газрын өнгөн үеийн дулаан ашиглах зориулттай хөрснийхөө хүнд дулаан болон агаар сэлэх хоолой төлөвлөж гэсэн. За одоогоор бид ямар нэгэн халаалт хэрэглээд байж байгаа. Хөрсөө бэлтгээд энэ тодорхой үр орох зайгаа гаргаад эндээсээ үр маань нэг нэгээр унаад ороод ийшээ очиж дахиж хөрс нь дүүргэлт хийгээд Одоо ингээд ийшээ ороход эндээс мэдрэгдэхээр үрийг яг нэг нэгээр энэ үлгэрүүд болгонд нөө хийгээр сороод бомболоод авсан. 中国 Одоо эндээс булагдаад гараад байна. Одоо тэнд тарилагдсан үр. Тэгээд энүүгээр услагдаад ийшээ ерөөсөн хүний гар оролцохгүй ингээд тэндээс зөвхөн хоовонгоо яваад тийшэнтэй өөр юм баг.